Намайг Оюунтуяагийн Цэрэндорж гэдэг. Налайх дүрц цагдаагийн хэлтэст эрүүгийн мөрдөгчөөр цагдаагийн нислэг цолтой ажиллаж байна. Өвөөгийнхөө хүсэл мөрөөдлийг биелүүлээд одоо өвөөгийнхөө авч байгаагүй цолыг авах тийм хүсэл мөрөөдөлтэй, өөрөө ер нь аягүй сонирхолтой байсан. Тэгээд цагдаагийн байгууллагын ажилтан болоод явж байна. Цагдаагийн ажлын хажуугаар бас одоо бүжгийн спортоор хичээллээд сонирхоод эхэлсэн. Тэгээд түүний үр дүн одоо бол миний амьдралд бол маш том өөрчлөлт болсон. Алба багшдаа тодорхой нэг төрлийн урлаг, спорт болон ямарваа нэг зүйлээр хичээллэж өөрсдийгөө хөгжүүлж эрүүл мэндэд анхаарахыг уриалж байна.